зүгээр эрх мэдэл гэдэг үгийг ямар үзгээс харах вэ гэдэг самарна тийм ээ. Эрх мэдэл гэдэг маань хүнийг удирдах эсвэл одоо мөнгө шийдэх эрх мэдэл эсвэл бүр одоо улс орны хэмжээнд улс төрийн том шийдвэр гаргах эрх мэдэл энэ гурав бол хооронд асар хялгаатай. Эмч хүн бол зайлшгүй тухайн салбартаа гарч байгаа ололт амжилтыг эх орондоо авчрахын төлөө асар их зүтгэл гаргах шээ. Тэрнийхээ төлөө бас тэр эрх мэдэлтнүүдэд ойлгуулж хэлэх явдал өөр их чухал. Түүнийг ганцаараа хэлэх биш багаараа хэлэх бол маш чухал. Багаараа биш бүхэл бүтэн байгууллагаараа хэлэх маш чухал. Байгууллагаараа биш бүр бүхэл бүтэн салбараараа энийг ярих шал өөр. Тийм учраас эрх мэдлийг нэг эмч гэдэг өнцгөөсөө биш бүхэл бүтэн эмнэлгийн салбар гэдгээс харах юм бол үнэхээр хэрэгтэй.